За хүмүүс бид нар ер нь амьдралынхаа дадал тийм ээ дадал дотроо амьдрдаг. Тийм ээ. За ер нь бид нар зуршлаараа амьдрдаг гэж хэлж болно юм уу? За бид нар үнэхээр өөрсдийн бий болгож ирсэн зуршлаараа амьдрдаг. За уул нь бол би амар чухал үг хэлээд байгаа. Гэхдээ та нар ерөөс чухалчлахгүй сонсож байгаа болохоор би бас гайхаал байна. За бид нар ер нь дадал зуршлаараа амьдрдаг. Хань ерөөс ингэж юу гоё бодож байгаа, гоё ном уншиж байгаа, гоё сургаал сонсож байгаа, гоё подкаст сонсож байгаа, гоё хүмүүстэй нөхөрлөж байгаа тийм ч хүчтэй нөлөөлөхгүй. Таны амьдралыг ер нь юу удирддаг гэж бодож ариун сүнс ч удирдахгүй байгаа. За ингэ хэлэхээр бас буруутчих үе те. Үндэ бид нар ариун сүнсээр удирдуулдаг. Юугаар удирдуулдаг? Бид нар зүгээр дадал зуршилтаа өөрийгөө тавьж өгч дадал зуршлаараа удирдуулдаг. Тэгвэл өнөөдөр бид нэр ариун сүнсээр удирдуулан амьдарч гэнэ үү? Дадал зуршлаараа бид нар удирдуулан амьдарч гэнэ үү? Өнөөдөр би Есүсөд харцгаая гэдэг сэдвээр та нартай эзний үгийг хуваалцах. Есүсөд харцгаая. Надтай хамт хэлэхгүй Есүсөд харцгаая. Ер нь бид нар харж байгаа зүйлээрээ амьдардаг. Өнөөдөр бидний махан биеийн нүд юу харж гин тэрүүгээрээ л бид нар амьдардаг. Гэтэ хүнд ер нь хоёр нүд байдаг. Хоёр нүд. За би бол эрүүл шүү. За би эрүүл саруул хүн шүү. За эрүүл юм ярих гэж байгаа шүү. Та нар юу сони юм яриад нөгөө хоёр нүд мүд гэ за. Хажууд байгаа хүнд хоёр нүд байдаг гинэ. За би энийг удахгүй танад хэлэн за. Бидний нөгөө дотор байгаа нүд маань хүний яг тэр жинхэнэ нүд нэгдэх үед бид нар амьдралыг өөрөөр харж эхэлдэг. Бид нар жинхэнэ харах ёстой зүйлээ харж эхэлдэг. Тэгвэл хүмүүсийн маш олон хүмүүсийн тэр доторх нүд сохор байдаг. Хардаггүй. Тийм учраас ийм үг яваад тест хүмүүсийн сайн сайхныг хардаг нүд ямар оо сайхан бэ маахан бэ гэж ядсан шүү дээ. Тэгэл бид нар тэрийг ерөөсөө өөр дээрээ хэлж ин өөр дээрээ ерөөс хүлээж авдаггүй шүү дээ. Тэр тийм гоё нүдтэй болчаасаа миний нэг сайхныг олоо харчаасаа нөхөр минь миний нэг сайныг олоо харчаасаа гэлээд. Гэтэ би өөрөө хүмүүсийн сайн сайхныг олж харж чадж гэнэ үү гэж асуувал арай өөр асуулт. Өдөр Еврей номын 12-ын 2-ыг харъя. Энд дээр ингэж хэлсэн байна. Еврей номын 12-2 дээр итгэлийг эхлүүлэгч бөгөөд төгсөгч болох Есүсөд харцгаая гэж хэлсэн. Тэрээр өмнө нь тавигдсан баяр баясгалангийн төлөө гутамшгийг эс тоомсорлон загалмайг дэвтсэн бөгөөд Бурхны сэнтийн баруун гарт заларсан юм а гэсэн. Бид нар ингэ бодохдоор яг хуу хүн дээрээ бодохдоор итгэлийг эхлүүлэгч гэж бодохоор бид нар яг өөр дээрээ л хардаг. Гэтэл та бодоо үзээрэй. Есүс Христэд итгэлийг эхлүүлсэн тухай бас ярьж байгаа шүү. Есүс Христ ирснээр Есүс Христ итгэл эхэлсэн байхгүй юу? Нэг юм шин гэрээ эхэлсэн. Энэ итгэлийг хэн эхлүүлсэн бол Есүс эхлүүлсэн юм а. Энэ Еврей номыг бичиж байгаа юу гэсэн бол хүн эхлүүлээгүй юм а. Анхны элчнэр эхлүүлээгүй юм а. Петр, Паул эхлүүлээгүй юм а. Харин Есүс өөрөө эхлүүлсэн юм а гэж хэлж байгаа байхгүй юу? Тэгээд тэр яа гэсэн бэ? Бүрэн дүүрэн төгсгөнө гэж хэлсэн байгаа. Тэр өөрөө эхлүүлсэн учраас бүрэн дүүрэн төгсгөх болно. Та Есүс Христ итгэсэн бол таны амьдрал одоо хэнийх болсон вэ? Есүсийнх болсон. Тийм учраас та санаа зовхоо болж үнэхээр Есүсийг даган амьдрахад л бид нар яг гэрэл давс болон амьдрах боломжтой. Хүмүүсийн амьдралд амт өгөн амьдрах боломжтой. Хүмүүсийн хамху амьдрал гэрэл өгөн амьдрах боломжтой. Есүс бол итгэлийг эхлүүлэгч. Үлс 11-ийн 26 дээр ингэж хэлсэн байна. Үлс 11-ийн 26 дээр Барнаб түүнийг олж уулзаад Антиох дагуулan ирэв. Ийхүү бүтэн жилийн турш тэд чуулганд цуглаж олон хүнийг сургажээ. Дагалдагчдыг Антиохт анх удаа Христэд итгэгч гэж нэрлэх болов гэж хэлсэн байна. Тэг Христэд итгэгч гэж хэлсэн байна. Тэгвэл өнөөдөр бид нар энэ үгийг маш олон удаа ярьдаг шүү дээ. Итгэгч хүн. Би итгэгч.
Бид нар бол итгэгч хүмүүс гэж. Тэгэхээр юу гэж хэлж байгаа юм бэ? Бид нар Есүст итгэх тухай ярьж байгаа. Өөртөө итгэх тухай биш. Пастортай итгэх тухай биш. Харин Есүст итгэх тухай ярьж байгаа. Библиэд Есүсөд хараагаа хандуулсан учраас үнэхээр тэр дотоод тийм ээ одоо зүрхнийх нь нүд нээлттэй байсан нэгэн хүний тухай гардаг. Лук 18 дугаар бүлгээс би таард уншиж. Лук 18-ын 35-аас хавтаарай. 43 хүртэл. Лук 18 дугаар бүлгийн 35-аас 44 хүртэл. Түүнийг Ериход ойртон ирэх үед нэгэн сохор хүн гуйлгагун замын хажууд сууж байваа гэсэн. Есүсийг Ерихо гэдэг хот руу ойртон ирэх үед нэгэн сохор хүн гуйлгаггүйгээд замын хажууд сууж байсан. Хажуугаар нь өнгөрөх олонний дууг сонсоод тэр юу болоод байгааг лавлжээ гэсэн. Назарын Есүс яваг хүмүүс түүнд хэлв. Тэгтэл мөнөөх сохор хүн Давидын хүү Есүсээ намайг өршөөгөөч гэхэд түрүүнд нь явгсад дуугүй байхыг түүнд хатуу анхааруулсан тэр улам чангаар Давидын хүү намайг өршөөгөөч гэж хашгирав. Есүс зогсож түүнийг өөр дээр нь авчрахыг тушаав. Сохор эрийг ирмэгц тэр түүнээс өөрийнхөө төлөө юу хэлэхийг надаас хүснэ вэ гэсэн тэр эзэн намайг дахин хардаг болгооч гэхэд Есүс түүнд чи дахиад хараатай бол итгэл чинь чамайг авралаагүй. Тэрээр тэр даруй дахин хараа орж Бурхныг алдаршуулсаар түүнийг дагав. Үүнийг харсан олон түмэн бүгдөө Бурхныг магтцгаалаа гэсэн. За энэ үгээс би танд өнөөдөр маш чухал зүйлийг хэлэх болно. Дотоод зүрх сэтгэл, дотоод сүнсний нүдэн нээлттэй хүн бол гэм нүглээ харж чаддаг. Энд юу гэж хэлсэн бэ? Урд нь хардаг байсан байна шүү дээ. Тэгээд хараагүй болсон байна. Тэгээд тэр яасан бэ? Өршөөлгуун залбирсан байна. Тэгвэл бэнээс хизээ та өөрийнхөө гэм нүглийг хараад Бурхны өмнө ер нь гэмссэн бэ? Эцэг хинтээ хойр байна гэж хэлсэн. Гэмшдэг, эмтэрсэн сүнстэй хүнтэй ойр байна гэж хэлсэн. Бид нар хэл амаараа хэлэхгүй хэлчихэл муудалцаж хэрүүл маргаан хийчээд хизээ гэмссэн бэ хамгийн сүлд. Үр хүүхдүүдтэй хэлэх ёсгүй үгийг хэлчихэд хизээ уучлалтгүй гэмссэн бэ. Ер нь бид нар Бурхантай хэр ойр байгаа вэ? Эмтэрсэн сүнс байхгүй, гэмшдэг зүрх байхгүй, эмтэрсэн сүнс байхгүй. Гэмшгэ болох юм бол бид нар Бурхныг харахаа болж эхэлнэ. Гэтэл энэ сохор хүмүүсээс лавсан байгаа. Энэ юу болоод байна? Юу шуугаан бэ? Гэтэл Есүс явж байна. Тэр шууд л яасан. Давидын хүү Есүс. Та нар боддоо. Еврей хүмүүсийн хувьд Давидын хүү Есүс гэдэг бол хаан баггүй юу? Хүндэлж байгаа баггүй юу? Тэр дотоод зүрх сэтгэлийнх нь нүд нээлттэй байсан учраас Есүсийг хэдийгээр махан биенүүдээр харахгүйч дотоод нүдээрээ бол хаан гэж харсан баггүй юу? Гэтэл үү олон тэр тагж исэн хүмүүс юу харж исэн? Ашиг конжоо. Яавал би хоолтой байх уу? Яавал би гоё олны дунд гоё байх уу? Дагалдагч нар магадгүй тэгж бодож байсан. Тэгвэл би танаас асуув. Дотоод зүрх сэтгэлийн нүд нээлттэй байна уу? Үйлчлэл хийж байгаа хүмүүсээ та нар ер нь Есүсийг харж үйлчилж гин үү? Тэгээд Есүс тэр дууг сонсоод сохор ирлүү ирсэн. Өнөөдөр тийм ээ би ингэж хэлэхийг та нар зөвөр хүлээж аваасаа гэж хүсэж байна. Та нар нэг би ерөөсөө нэг үзэж байгааг л дээ. Нэг маш богинохон үзсэн нэг тийм алхаж буй өгтлүүд гэх кино байдаг шүү дээ. Тий. Алхаж буй өгтлүүд гээд тэгээд тэр кино манад айгу дуртай хүмүүс байд юм бэлээ. Тэгээд тэр киног ингээд үргэлжлүүлээл олон анги үзээдсэн хүнээс чи энэ киноноос юу сурж байна гэдэг нэг хүн асуусан юм байт юм бэл. Яг өндөр нэг сураадах юм байхгүй. Гэтэ нэг л ямиг тэнд хэлж байгаа. Бид нар ч гэсэн өнөөдөр алхаж буй өгтлүүд болж байгаа юм шиг үстэй. Библи хэлсэн шүү дээ. Эзэнд итгэл найдвараа тавьдаггүй хүн хөгжид цэцгэлд ирсэн ч харахгүй.
гомдолсоор байх болно, дандаа бувтансаар байх болно. Та хажуудах хүмүүсээ хардаа царайг нь. Ер нь хөгжил цэцгэлийг харж байгаа юм уу? Ер нь бид нэ бурхан минь намайг өршөөгөөч, бурхан минь намайг уучлаач гэж хизээ хэлсэн бэ? Бид нар нэг 90 сайндаа аврагдсан тийм ээ, эмийн гялтгануурдаа одоо юу сэргэлэндээ аврагдсан юм шиг л дахиад идэг. Тэгээ бид нар сул дорой хүмүүс аахгүй юу? Ганцхан юмар л маргааш юу болохыг бид нар мэдэхгүй шүү дээ. Энийг л бодох үедээ бид нар бурханы өмнө даруй байхаас өөр арга байхгүй. Өршөөгөөч бурхан минь гэж гуйхаас өөр арга байхгүй. Бид нар нэг өчөөхөн бие махбод маань ингээл өвдөхөд л бид нар ямар сул дорой вэ гэдгээ мэдэрдэг. Тэгээд Есүс зогсоод түүнийг өөр дээр нь авчрахыг тушаа. Сохор ирээг ирмэгс тэр юу гэсэн бол өөрийнхөө төлөө юу хийхийг надаас хүснэ вэ гэсэн тэр эзэн намайг дахин хардаг болгооч гэсэн баг. Есүс хардаг болгож чадна гэдэгт энэ итгэсэн. Яг тэгвэл доторх нүд нь нээлттэй баг. Доторх нүд нь нээлттэй өнөөдөр би танд хэлсэн шүү дээ юм уу? Нэгдүгээр тэр үнэхээр бурхан байдаг гэдгийг харж чаддаг. Өөрийгөө гинтээ гэдгээ харж чаддаг. Бас тэр бурхан юу хийж чаддаг вэ гэдгийг харж чаддаг. Эргээд амьдралаа харцгаая. Бурхан хийж чадахгүй гэдэг учраас л бид нэр хүмүүст найддаг. Бурхан хийж чадахгүй гэж боддог учраас л бид нар яадаг вэ гэм бол өөрөө өөртөө дандаа асуудал авчирдаг. Үр тавьдаг. Худлаа ярьдаг. Аргалдаг. Бурхан харахгүй байгаа гэж боддог бид нар. Харин би нэг л зүйлийг өнөөдөр ингээд 20 хэдэн жил Есүсийг дагтаа ойлгосон байхгүй. Есүсийг үнэн сэтгэлээсээ хүндэлж байгаа хүн хизээч доор явахгүй. Дандаа дээгүүр явна. Дандаа түүний хөл дээгүүр явна. Уусын дээгүүр гიშгэнэ. Дандаа хүндлэгдэнэ. Дандаа мундаг явна. Амен. Бид яадаг вэ гэвэл яг энэ залуу шиг зөндөө хүмүүс Есүсийг дагж ирсэн ч өөрсдөгдөхийг хүсдэггүй. Олон хүмүүс өөрсдөгдөө гэдэг яриагаараа сайрахдаг. Би тэгэх болно. Би тэгж хасах болно. Би тэгэх болно гэд. Тэр ярьж байгаагаар өөрөө зүгээр сайрахдаг. Тэрэндээ баярлаж амьдраад байгаа байхгүй юу? Гэтэл энэ залуу өөрчлөлтийн төлөөх золиосыг хүлээж авсан. Хашгирсан. Тэр хүмүүсээс ичээгүй. Тухайн үеийн еврейчүүд бол өвчтөе, сохор, доглон хүнийг бүх хот руу оруулдагчгүй байсан. Яг бол бүр Давид хаан тушаасан байхгүй. Сохор, доглон энэ хот руу орж болохгүй шүү гэж. Тэгээд хотын гадаа байдаг байсан. Гэтэл яасан бэ? Хашгирсан байгаа зү. Олон хүн өөрчлөлтийг хүсдэг. Хатуусаа. Гэтэ цөөхөн хүмүүс өөрчлөлтийг сонгодог. Олон хүн Есүсээ гэд хийлгэхийг хүсэж байгаа зүйлээ хийлгээл явдаг. Харин энэ залууг өнөөдөр харах юм та хараарай. Итгэлчин чамааг авралаагүй. Тэр даруй дахин хараа орж Бурхныг алдаршуулсаар түүнийг яасан байна? Дагуу гэж хэлсэн байгаа зү. Тэгээд олон хүн түүнийг хараад Бурхныг магтжээ гэж хэлж байгаа. Бидний өөрчлөлт, бидний үр жимстэй байдлыг хараад хүмүүс Бурхныг магтах ёстой юм аа. Итгэлийн ах дүүсээ бид нар агуу Бурханд итгэдэж штэ. Жон нурууга зих болгоод харцаа өөд тавиад Есүс рүү хараад бид нар алхах ёстой хүмүүс аахгүй юу? Амаараа тунхаглаж байгаа зүйлсүүд мань болох болно. Бүтэх болно, үр жимстэй байх болно, амжилттай байх болно. Ариусус та нарт та нар хүчийг өгөөд та дэлхийн хязгаар хүртэл Есүсийг гэрчилнэ гэж хэлсэн. Яагаад бидний амнаас байхгүй, бүтэхгүй, болохгүй, чадахгүй, тэхгүй, ингэхгүй, ийм байна, тийм байна. Хизээ хүртэл бид нар ингэж ярих вэ? Өнөөдөр ингээд олон орон нутаг чуулгануудаар явхаар яг л энэ байдалтай ингээд тулалдж байгаа байхгүй юу? Дөөр нь яацыг юмэр бүр. Би ойлгож байгаа. 7 хоногийн ихэнх цагийг Есүс рүү харахгүй байгаа байхгүй юу? Есүстэй цаг өнгөрүүлэхгүй байгаа байхгүй юу? Библи уншихгүй байгаа шүү дээ. Залбирахгүй байгаа. Залбирах юм бол итгэл төрж эхэлнэ. Залбирах юм бол сэргэж эхэлнэ. Залбирах юм бол бурхан юу хийх гэж байгааг харж эхэлнэ. Залбирах юм бол үнэхээр бидний сүнс хүчтэй болж эхэлнэ. Тэгээ дотроо сүнс нь хүчтэй хүн яана. Сүнсэндээ хамгаалалт тавьсан хүн бүр хүчтэй цайзар хотыг хамгаалахаас хүчтэй гэж хэлээ өстэй.
Өөрийгөө захирдаг. Амьдралын дээгүүр нь алхна. Эфесийн 1:17-оос 19 дээр Паул ингэж залбирсан. Бидний эзэн Есүс Христийн бурхан алдрын эцэг нь та нарт мэрэгэн ухаан хийгээд илчлэлийн сүнсийг өгч өөрийгөө бүрэн мэдүүлж зүрхний чинь мэлмийг гийгүүлээсэ гэжсэн. Ингэснээр та нар түүний дуудлагын найдварыг мөн ариун хүмүүстэх түүний өвийн алдрын баялагийг бас итгэдэг бидэнд хандсан түүний хүч чадлын яндашгүй агууг мэдэх болтугай. Энэ түүний хүч чадлынх нь хүчний үйлдэл билээ гэжсэн. Эфес номдэр Паул яг л энэ залбирлыг өнөөдөр Монгол чуулганд хандан залбирж байгаа юм шигээр залбирсан. Өнөөдөр яг л энэ залбирлаар залбирмаар. Зүрхнийх нь мэлмийг гийгүүлэгдээсэ. Зүгээр л бид нар өнөөдөр яг ингээд одоо би сая Монгол дагалдагчийн удирдагч нарт ч гэсэн хуваалцсан. Өнөөдөр бид нар яаж байгаа гэх юм бол маш их мэдээллийн баянд анхаарал төвлөрлийн тутамгшил дотор амьдраад байгаа. Маш их мэдээлэл юм байна. Тэр цэцгээ доржоо дулмаа юу хийж байгааг амар сайн мэднэ. Яг тэгвэл Facebook орох юм бол 30 минут 1 цаг бол ерөөсөө ямар ч асуудал байхгүй. Маш зугаатай өнгөрнө. Та бодоо 30 минут Библи уншихад. Өдөр бүр 30 минут Библи уншихад. Өдөр бүр залбирахад юу өөрчлөгдөх бол? Энэ илгээлтийн байгууллагыг энэ чуулганыг удирдах хахад би амжилттай үр жимстэй байснаа эргээд нэг дүгнсэн байгаа. Дандаа бурхантай хамт байхад. Дандаа бурхантай ойр байхад. Дандаа түүнийг сонсох тэр мөчл хамгийн амжилттай байсан. Зарим юмаа зогсоогооч залуучуудаа. Зарим юмаа цөөлөөч гэдгийг уриалмаар. Ямар ч амьдралч үр жимс өгөхгүй зүйлийг цөөлөөч. Зарим хэрэггүй уулзалтуудыг болооч. Жинхэнэ уулзах хэвээр нэгэнтэйгээ уулзаач. Нэг Америкт үсчдийн нэг том тэмцээн болсон ба. Тэгсэн чинь нэг одоо үсчин бүр годомжинд одоо амар одоо үс мэстэй тийм хүнийг авцараад анх ямар байсны зургийг дараад тэгээд үсийн янзын гоё болгоод тэгээд тэмцээнд орсон. Тэгээд төрүүлсэн ба. Тэгээд нэг одоо сэтгүүл түүнийг одоо сэтгүүл дээр гаргах гээд хайсан байгаа юм л да. Тэрийг асуусан ба. Тэгээ тэр хин бэ тийм ээ. Тэгээд тэр одоо залууг сэтгүүлдээ оруулъя гэх. Тэгээ хайс. Хайгаад олоогүй. Тэгээ олоогүй. Тэгснээр хурж ирээд нөгөө үсчнээс асуусан ба. Ер нь би тэрийг хаанаас олж болох вэ гэж. Миний анх олсон газраас чи олж магадгүй шүү гэжсэн баг. Гэтэл яг анх олж авсан газараа байжсэн баг. Эндээс юу хэлэх гээд юм бол бид нэр өөрсдөө л тэнд байхыг сонгодог. Өөрсдөө л согон хിവэрэ байхыг сонгодог. Өөрсдөө л хүмүүсээс айх айцтай үлдэхийг сонгодог. Өөрсдөө л хүмүүсээс ичид санаа зовхыг сонгодог. Өөрсдөө л бид нар итгэлгүй байхыг сонгодог. Өөрсдөө л бид нар залбирахгүй байхыг сонгодог. Өөрсдөө бид нар гэрчлэхгүй байхыг сонгодог. Өөрсдөө бид нар зоригтой ярихаасаа татгалзахыг сонгодог. Яг тэгвэл юм хийн, үйлчлэн хин нэгний төлөө байна гэдэг бол үргэлж золиос шаарддаг. Үргэлж золиос шаарддаг. Бидний хараа эзэн дээр байгаас. Есүс рүү хараас. Тэр үнэхээр яндашгүй их сурвалж. Тэр яаж биднийг хангаж, яаж биднийг тэнгэр, яаж биднийг баяр хөөртэй байх. Тэр бүх зүйл түнд байна. Тэсээ зарим зүйлээ зогсоогооч. Зүгээр л махан биеийн нүд чинь харддаг ийм амьдралаар бид нар амьдрмааргүй. Бидний дотоод нүд нээлттэй байгаас. Дотоод нүд үнэхээр гэрэлтэй байгаас. Хүний дэнлүү тийм ээ, хүний одоо дэнлүүг нүд гэж Библи хэлсэн шүү дээ. Тэр дэнлүү унтрах юм бол юу ч харахгүй байхгүй. Жишээ хүний дотоод нүд харанхуй байх юм бол юу ч харахгүй. Та хэрэлдээд байна уу? Та гэр бүлдээ хэрүүл маргаантай байгаад байна уу? Есүс рүү хараач. Тэр бол амар тайвныг тогтоогч юм аа. Хамтдаа эзний өмнө ирээд залбирая.